upload нь бас өнөөдөр ерөөсөө нэг айтаахан шиг тоглож явахгүй нэ тэг гайс нэг үсчлэн л юм болоод ах юм. За за эргээд ирсэн байна манайхаа. Юу 11-9 гинэ. Шифтийн чинь шоглуулж байгаа юм. А шоглуулах нь цашаам те. За сижитлээс манайд мань ямар ч эргээд очсон минь пингэн дэжгүй болсноо. Ээ 200 пигдэг ирэвэр. Тэгтээ раунд бол алдахгүй. Завлаачтад гараад ирсэн чи машинга нэг ямар тач бол 10 сумаар унгааж байгаа юм байна мэн. Коннекторос урагшилж байгаа. За нэвзээ сасах нэг зүйтэй. За сад барсан баярлаа. За мара тинч коннекторос нэг унгаач. Oh my god мара. Яаж бич марагийн пинг гэдэг вэ? Мара 185. Мара 185 пинг дээр тоглож байгаа зүйтэй юм байна. За цогоо өөрөө пинг өндөртөө мэдчихэж байгаа учраас шоткан бог ерөөхд бол илүүчлэхэр шийдсэн байгаа. За сүүлийн тамирчин young killer буюу залуу алуурчд гэсэн залуу ганцаараа 1-4. Залуу алуурчд гисэн нэртэй болж 20 пингтэй 200 пингтэй ахнарынхаа эсрэг тоглож чадахгүй л одоо яаж залуу алуурчд байж чадах вэ? Team shift-ийн залуучууд нь team shift гэхээс илүүтэйгээр team shit за үгүй мэн уучлаар. If үсгээ асчихгүй байсан бол аа үгүй мэн үгүй мэн shift гэсэн юм байна. Уучлаарай би буруу арчиж миний хараа жоох одоо нүд жоох муруу хараад байгаа л да. Team shit гэдэг аа үгүй shift гэсэн F гэсэн юм тий. Team shift юм аа за окей sorry. Хараагүй мэн тийм. За 12-9 Team shift-ийн амар точ бол buy үед бол таруу. За нэг дигэлт. За шилхэн мэргэн чи. Андер дээр дайраад орж ирээд нэг унгацсан. Палс дээрсэн чи агресс дээр машин га энэ одоо киши эстэ барьжиж 130 пингтэй л байна. За за. За эльф ян киллерс хоёр үлдсэн. Тэгээд одоо 2-ын эсрэг 5. За смокын дундуур урагшилж байгааг нь сайн мэт точ бол харлаа. За 2-4 хүний давуутай бууны давуутай. За нэвж ямар тач контакт үүссэн. За нэг аккаунт Young Killers. За хэл дахиад нэг аккаунт. За нэг флашер гаргаж байгаа юм байна. Нэвж зэрэг тарсан. Смок олсон. За 10 ударгын дээр чи мара айлж эст ирсэн байгаа юм ба штэ. За мара гарч ирээд surprise to surprise surprise. Эйлүү сайн байна уу сайн байна уу сайн байна амар мара минь сайт дээр штэ мара. За news бүр бууга сума хайчаад тэнгид хоош харсныхан дараа алснаа мэдэрлээ. 13-9. За манай ч 200 пингтэй ч гэсэн тоглож чаддгийг шид үнрэл гэж байгаа юм байна. Тийм. Ямар ч тач бол контро чироросоо дайггүй орж ирсэн юм байна. Тэгээд контросоо жоохон явсангүй. Сая нэтэн тасалж оч ирээд би одоо буцаад орж ирээгүй болов уу гэсэн чинь ороод ирцэн л байгаа юм байна. За 4-4 болгосон эргүүлээ тэглэн. За чи машинга хаманда машинга асахныг машинганаас асах хоёр. За эн чи мазаалаа цэвэрлээд авсан. Цэвэрлэгэн энэ жил амжилттай. За пинг ягаад өндөр байгаа вэ гэдэг бол миний бодлоор бол сайн нөгөө августын сервер руу оронгот 9-ний пинг өндрөөс учраас миний бодлоо тамгилж байгаа бол мазаалагийн бут кампын дээр скайтлин интернет байдаг бол тэ. За 14 дахь раундаас газар раунд авах матч он цогоо эмээ санал. За эмээ санал чинь бүр халтсан явж нэгийг унгаад зүрхлүүл шүрсэн чинь арай жоохон цус нь алдсан бололтой. Нэгийг нэгээр. За тим шифт ч одоо нэр баг ганц тоглолт тоглоог бүх тоглолтууд гоц мөргөд гарцсан байлаа үгүй л буруу арааг бол. За зилхэн мөрг. Access B гарч байгаа. Гүн өтө баг пингтэй байж 200 пингтэй хүмүүстэй тайлцаа барахгүй нэгдэв чи яалч юм эмэр муу юм байна уу? Тэг яг үнгийн хэлчихэ. Манай дэг бол барахгүй мэн. За цонхыг ямар тач уу смогцсон.
За сайн байна уу машинга мэдлээд авсан кишиг. Сүүлийнх нь ганцаар стокер. Мара унгасан. 15 буюу match point. За 200 пингтэй байна уу? 50 пингтэй байна уу? 60 пингтэй байна уу? Хамаагүй тоглолтгоо л гэж байна. За нэг фрагийн ток хараад байвал хараадах бол машинга 22 фрагтай бага тэргүүлж байгаа бол мара 13, нэвс 11, цого 8, зилтэн бэрэг 5. Машинга ер нь өндөн пингэн дээр тоглоод сурцсан гэдгээ бол энэ дээр бол баталж харуулж байна. Ой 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 ямар амар орч юу сая. Одоо яг сая магтсан чи хормын дээр өнгөнө гэчээр сая сты муухан авлаа да. Шал тими спойлд ачлаа sorry. За 10 дахь раундыг ямар тач бол тим шифт авсан. За манайхан гүйцэлтгээд төсөглөө хийчихээ эртхэн шиг чи. Дараагийн тоглолт төлөө гэдэг гэс. Come on come on come on. Easy team shift тийм яг нөгөө F насах гэж шүү дээ тийм sorry my bad. За зилхэн бэргээс оо. За манах ч цүүлийн бай байгаа юм байна да. Энэ раунд бол маш шаардлагатай. За Мара юм чи хаана вэ? Унсан за 10 дахиад ороод ирэх юм хөөе. За одоо нөгөө пингний гар юунууд нь зүгээр болцсон уу яачихсан. Одоо ирэн буудлууд нь орж иж байгаа чинь тийм ээ. За унсан за одоо юу гүтчих шүү юу болоод байна? Эко раунд мөнгөгүй. За нээс чи эм зэм шууд авчихын багийнхантайгаа ярилцахгүй юм бах та. За нээс ганцаар 2000 төгрөг үлдээж байгаа манай мөнгөтэй юм. За 15 орно граундын зүр бол 4. Барьж бол болно. За энэ палс дээр дахиад ороод ирсэндээ стокер файр дээр нэг юм баг манай буу анана буу унтсан юм байна уу. За өдөрчээр нь гинт буудалд нь ороод оч чинь. За өөр гарган гэж тавьсан болоо өөртөн дээр хаа тэгэж юм. За манай бай. Одоо манайхан зүгээр Цэрхэн дуусчих хэрэгтэй. Ердөө ганцхан раунд. Илүү үлдэл хэрэггүй. Зүгээр батны тоглолтчих хэрэгтэй. За энэ чи. Орж ичин завж гараа. Байна. За. Гранд Лазагийн одоо бичих микрофон нэг. За үүсэнгийн монитор ирж байна. Үүсэнгийн монитор ирж байна. Та яана? Одоо монитор холбоц залгана. Яа бума яана? Монитороо холбоц залгана, монитор өгж явуулна, шинэ монитороо задлана, вебкам асаж явуулна, та нар дээр задламаар байдаг. Уулна энэ монитороо өгж явуулна. Ай. За 15. За манайха одоо come on уу гэсэн. Let's go. 15 13 2 раунд. За team shift багаас бол бүрэн аккатай. За 4 акка 1 эм 4 төм байна. За манайхаас B дээр 1 50 гот энүүдэд А дээр 4. За connect-ийг дахиад ороод ирсэн дээр connect-ийг төрж нэг хүн байгаа да. Зүтэ нэм солигчтой эдтэй зүтэ энэ ч яриад байгаа 4-5-3 4-2. Йоо хоолоо шүлсэндээ гахаж өгөх чинь ёо бурхан мацал. Тим shift 4-2. Йоо гахаж өгөх чинь шиг. За. За 2-ийн давуутай ч гэсэн. Алдаа гарахгүй очих хэрэгтэй. За нэг ингээд арай давхгүй шүү манайхан. Come on. За зүйтэй.
Stalker ганцаар нэгээс 3. Аугд хойшлсон ёо, perfect, perfect, perfect. Аугд хойшлсон бол маш төгсөн, яг зүйтэй. За сүүлийнх нь stalker контакт үүссэн, мэдээлсэн. Ээ цогоо миний шүрчээсэн ч алдах юм. Silkmerg. Mar 2, 19 2. За сандж уусны мэдээлэл ирсэн. За битүү шүршиж байгаа. Хагас амтай бүш бүр 20 амтай. Silkmerg мэн бүр ердөө 26 HP толтон. За Mar мэн бүр үсэж төгсөөл. Тин ч jungle дээр шифтлээд ороод ирсэн бүр батны тоглон гэж юм бат. Palace руу дэш өнгөгд хар Mar мэн. Харсан. Бууд Mar мэн. Эдтэй зүйтэй энэ ч яриад байгаа шүү дээ. 200 пигтэй тоглож байгаа манай Монгол залуучууд Mazaalai-ийн нөгөө team shit овгоо shift багийнхан бүр айл үжээ. Гэлс гарыгаар хүмүүс тархсан мэн гэлс гарыгаар гар авчил сервэрс.